Tut ne. Je, bitte. Je. Hey, yo, you at hand, guys. DJ Ben. Zettler, өнөөдрийн бичлэгээр цуурд байж магадгүй бичлэг эхлэх гэж байна. За тэгэхээр энэ тоглоом New Dinner-тэй тоглоом гэхэлээ Top Player Level Delivery Series буюу одоо бит хоёрын нэршлэр одоо л та чиг хүргэлтийн үйлчлэг гэж юм уу нэг тийм хүргэлтийн хүчрэх хүргэлтийн алба. Чиг хүргэлтийн алба. Тийм бүргэлт хийдэг хөөхөн тийм фаны тоглоом байгаа. Тэгээ өнөөдөр энэ тоглоомыг аль нэгтэй хамт тоглох гэж байна. Тэгээд энэ шинэхэн тоглоом маань сонирхолтой байна гэж найдаж байгаалаар хүлээвч дүргээ орцгоо. Зэрэг хитэлээ тоглоомд орсон байна. Тэгээд юу вэ? Энийг гэтэн бүдүүн хөр би юм уу? Yes. Чи яа нөхөрхи? Заби. А чи одоо SK дарангуй чинь custom tractor гэдэг байгаа. Тэнгүү тийш ороод өөрийгөө сольж болно. За тэгтээ нөгөө DSL л DCL л чөлөө. Тэрнтэй нь гэх юм бол болдгоо шүү заяа. Тэгэхээр тэрнээсээ солиод яаж болно? Би яг одоо царайгаа сахлаа сольж гээ. За би ер нь цайвар арьтай. А үсийг бол их тийм ээ. Нэрэ Андри. Хөөх юм бэ чи? Сахалгүй. Аа хөөх юм хөмсгтэй. Оролцоо. За оролцоо арай арай биш. Үгүй ээ юм оролцоо юм оролцоо. Аа яа яа. Хоц хоцол. За би ч одоо хүргэлтийн залдуушууд ээ. Тэгэхээр бас те. Хүргэлтэндээ нийцэн хувц хөмс хэрэгтэй гэж бодож байна. Чи би бүр шал сандгаа юм уус. Би бүр сандгаа цааш юм болчихлоо. Эмхтэй тэг мөөмтэй тэгсэн мөртлөө сахалтай тэгснэ. Эмхтэй л уруултай амар ширүүн хөмсгтэй мэдгүй юу ч. Өөрх юмний хувьд мал хаал мал талаа дээр малгай тавьчих чи миний үс алга болчих юм. Тэгэжтэй. Ох өөрх юм. За усний нүдний шиллээ. Окей. Окей. Доо. Чат. Баса. Айн линк зүгээр юм. Окей. Оки доки за. Одоо үсээ буцааж тавиал. Окей. За би билээ. За энэ бол миний одоо характер байна. За тэгэхээр одоо Энэ гараа өргөднээс хөөх юм байна. Окей, би болцсон. Хинг санал хугалсан бай гэж. Багша би. Хойло, хойло, хойло. Наач би. Аа, оо чи. Оо биш юм уу? Бүжиглээ. Гэхдээ энэ юу юм бэ штэ? Ингээл гүйж явахд бол суугаад хангалттай сэрүүцэн. Суугаа сэрүүцүүлээ. За чи одоо байж гараа. Байж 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 одоо ингэдэг шиг санагдаад байна. Наашир да. Ой ой ой. Яаш. Яана. Дандаа нэг хоор байд. Ямар ч тавлав тавгалсан тавт хоёр дандаа ингэдэг дээ. Дандаа. Юу. Гин. Юу? Аа. Вэчтэ. Яа ч онгот өглөө. Вэчрэ. Ва? Мэд яа ч онгосон бэ? Оо би зөөр гидсэрэд тэгээд унгаач. Энэ үр өсөрн. Оо. Акрпа. Ань чи зүгээр явж аваад албаар бүдэрч байна. Төх өрхи. A few moments later. Зя. Заах стыл хойлоо. За, энэ дээрээс ажил авд юм шиг байна. За чи баруун гараа өргөдөө. Хүргэлтийн үр шиг харагдахгүй наа. Ингээ хоёр шоу чин гарлаа гэж тий. Чи намайг арилтаа би. Миний уруул нэмэгтэйлэг бодсон мөртлөө момтэй. Тгсэн мөртлөө сахалтай.
тэгээ докторийн шилтэ сексисэн гэнг үстэ тэгснэ даавраа тавчаг угалцсан тэгэнгүүтээ унтлагын өмд өмсдсэн мэдгүй Тацаа ой тацаа ажиллаа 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 наа ой ажиллаа үйл та он ажиллаа ажил энэ байна штэ бид ажлыг ад тороод ирэхтэй зайс шинэ хүн бод төрлөө чи одоо юу ята өсрөнгүүтээ шууд за чи нэг ундаг юу байгаа штэ албар ундаг нэг ус үгээсэн оо тэрэг дардаа өсрөнгүүтээ тэрэг дар өсрж яагаад өсрлээ Hello darkness my old friend. Nice. Заачтэй. Оо би ярта. За, шинэ хүн болж төрлөө. Одооноос би бүтлгүүтэхгүй бай. Одооноос бүтлгүүт л намайг марцаа. Оо тууч. Одооноос бүтлгүүт л намайг марцаа. За за. За энд нэг юм байгаа даа. Чиглээд байгаа юм ааш. Оо, чи надад татсан уу? Татаагүй. Баруун гараараа. Оо. Нэг бачка гараад ирсэн шүү. Нэг бачка гараад ирсэн. За энийг хоёул ани. За энийг ани. Баруун гараараа энэ шар ямиг бэр. Энэ шар ямиг бэр. Оо, ятрага яаж вэ? Бэрэрэ. Чи баруун суугаа өргөөд юм. Биш суугаа өргөн гинэ. Баруун гараа барьж. Суугаа яаж өргө. Ой. Баруун. Очоод зурлаач та. За энэ чи баруун гар. Чи өргөөд диш тий наа чи. Аа. Бэр. Одоо тэнгүүтээ өргөж чихнээсээ баруун гараа өргө. Өргө. Өргөж хийхгүй байна. Чисээ баа ингээд өргөжсэн шиг өргөөч. Аа наад чи өргөх. Одоо барьж байгаа дөрөг. Гэр барьж байгаа дөрөгдөө дарахаар яахгүй. Оо, ёо, цаа. Бичи, юм шин. А өргөдч юм уу? Аа, өргөөд юм бүлтрээ гараад ирж байгаа юм шүү, тэ. Хм. За, энийг одоо яаж авах вэ? За, одоо нада. Эвдэрч болохгүй шүү. Эвдэрт 10 юм уу бас? Аа. На чи хүргэлтэй үйл хүний юм наач дотор нь явчихсан. Сексчээд л. За. Баруун гар зүүн гараараа зэрэг барь. Хайлаа дамжлах уу? За, барьчлаа. Оо, за дамжлие. Амар хүнд. Одоо хоёул ингэ нүргий. Аа. За, одоо хоёул энэ нэг. Иш чаавас. Иш явъя. Иш зүгээр явъя. Иш хийг. А, иш хийх юм уу? Аа, өөртөө яа, би өөрөө яадаг. Ю миний гараа авчихсан. Цоо гараа тавиад. Гавчихсан. Үсэрдээ. Энэ яг гавчихсан. Ой би чамаг өргөе. Алаа наша сал гараа сал. Яг үдин яг. Йой. Оо сахсан. Би унах хэрэгтэй байсан биш үү? За. За. Дахиад таттад үстэй яа тэн. Охи битэрийг тоглож байхдаа бол энэ чэрээс дахиад таттад дахиад алгаар аадсан санагдаад. За. Маус хоёр. Би машин онж үзлээ. Машин онлаа. Машин. Болд юм уу? Бит гоо. Яа чах уу? Яа. Аа, эй, одоо дилдгвэ би. Оо. Ой, дэрла. За. Дараагийн ажил руу явъя. Би чиний яаж эргүүлдэг юм бэ? Бишэний яаж яа? Яо чин? Ой. Ехүү. Эсэ. Согра, согра. Бит би ши өөрийнхөө машинсан. Яа. Ой. Наа чиний бачка хоёлынхаа юм дараад ирчих явж. Харин тий. Энэ бачка энэ. Үш яач вэ? Чи наа суух гэдэг юм уу? Чи усрээд аваа чи. Аа, доогор нараа. Бид нэг машин суухта доогор нраа. Оо, дандаа ёо. Май. Ой, ёо, хуу ие миний машин. Ие. Би онлаа. Ие, энэ бацкаг доорлоо гэсэн. Ой, бацка. Ие, чам. Ие. За. Ие.
Тэнийг чи багач. За за. Цугара, цугара. Бич чи энэ жолоодхот амар хэцүү. За, за орсон. За, энэ нөхөр төв байж гинэ. За, хоёлаа энэ өөр ажил руу явна. За, энэ яг ажил. Оо, яах гэдэг юм. Энэ ингэж хүргэлтийхгүй. Оо, та барыг надаас удаа одоо мшэл оролт. Чи явж штэ. Явж гинэ, явж гинэ. Йоо, юу вэ? Өөс апэч би голт юм шин суу. Йоо, боллоо. Тэр гүүц нь хамаагүй орд юм байна. Яаж ч одоо таа би ингээ зүгээр доктор нь орчоод цаагуур нь гарчаад бах юм. Авиас цунгараа барьла. Явлаа. Би ч баруу гараа үү. Бара манай хайтар баруун зоо гэж ойлгох байгаа тийм. За, өглөөний тасгалаа хийдүүлээ хийцгээе. Чи яаж ба? Хаяр би өглөөний тасгал хийж байна. 3 Тэр яваа ажилдаа явж байгаа шүү дээ. 6 За, 6 тоо тасгал ингэ дуусаа. Явъя. Бич би ядас багаж сууч я. Би бол машинаг үл гэнэ гэрж байгаа юм даа. Яа, за, ингэж машин байхгүй. Оо, энд нэг delivery гинэ. Энд delivery гарцсан байна. Энийг авах уу? Оо. А тент нэг хүн хүрэлтэйгээд энэ хөөшээ суул та. Залуу юм. Оо, наатах. Оо, тийм ээ. Ишиг. Харин тийм. Энийг яг авах гэдэг. За. Яг авах гэдэг чи. Нааша суу гэл нь шүү дээ. Авч явах гэдэг. Хаашаа жаах. Өрг. Өрг. Нэг гараар гэж. Яа. Энэ ара баруун зоо ялаад үзчих. Чи наача баруунаа би дийлэхгүй байна. Өөний баруун гар. Өм биш энэ зүүн гар нь лөө. А тийм зүүн гар. Зүүн гараа дийлэхгүй. Тэр өөрөө ишиг гар. Дилдэх. Үстэ. Ажиллаач. Тэнийгээ аж. Бурон. Ажиллаач. Бомбон гинөө. Хөөе, энэ яа ажиллах вэ? Би нэг өргөд. Аа, эвдэрх юм. Оо, тийм уудны өргөд их юм. Яаж чи чаас. Йоо. Юу болоод байна? Аа, өөр хүн. Аа, өөр хүн ажиллаж байна. Зайч та, би нэг барьцсан уу? Аа, барь. Барь. За, барь. За, барьсан. Одоо баруун гараа өргөд хийхгүй байх үнэхээр. Харилцал бас вис виас хийхгүй. Яа. Оо, гараад ирсэн. Та дилчихээ. Та чадчихээ. Би. Аа, энэ ингэдэг байсан юм байна. Аа. Яг. Аа. Яг ард твэрц зогсоод. Яг өргөлөө. Өөрийн нар. Энэ ажил авалта хойлоо би бүр ингэ. За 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 за. Хэрэгтэй наас таа. Ажил. Ажил. Оо, энэ биас хамт авна. Биа. За, өргөр. Өргөр. Өргөж. Энэ нэг бас өргөж цаара. Өргөр. Яа. Тав тари гараа хараа байх зүг. Оо, таа онгчлаа. Өлө. Өргөж тань энэ төлөвч. Яа. No. No, чи над шангаас барай яах гээд нэ. Зайлаа. Би шал сургуурчлаа хэвтлээ. Чи дутаа олоод тэнэ үе. Гэ нэ наача кайгүй жохон дэвсэн. Өөртөө би насгараад тийнэ. Э? Өргөр. Миний захиалсан юм ингэсэн бод дуус тус. Оо, оо энэ нас. Нөгөө гүрэлтийгээс сурцсан чинь бас өөр байдаг юм байна. Яй. Наа жоон гараа амраах тий. Жоон гарны цэс амраах гэсэн өргөр. За би жолоо барих уу? Эрэгтэй юм бэ? Эрэгтэй дүртэй юм бэ? Би жолоо барьж үзье. За 100 гараар барь. 100 гар чинь. Ай чи баруун байна. За яваа. Аа за за. Аа одоо хийх газар харагч надад тэр 214 метр. Ээ заллаа мэн. Энэ үү. Ээ. Оо ээ. Ээ. Энэ наач чи чи. Энэ аа энэ биш юм уу? Энэ юу вэ? Харин хэрэг үйлгүй. Биш ээ. Тэр нэг биш ээ. Баруун гар мэн аллаа. Өөрөө сүлдө гараад. Зайлаа. Биш ээ. Энэ наач ачаан дээр аваач. Тай чатна. Ачаа. Ата оролооч. Оо. Эсэ. Эсэ. Өргөр. Е. Энэ орно. Чи миний. Энэ яг орно. Намаг. Гэчи.
Байж л та, байж л та. Чи нам хөдөлчихөд явах юм. Оо, яа та. Йоо. Гэвь бэж би энэ дууныхаа биш над ямар ч дуу сонсдох байгаад би энэ ч нэс нөө дууг нь аацсан юм биш. Оо, ийм дуутай тоглоом байсан юм биш. Айдо. Атал дууг нь нэждэг нэ. Стаж юу ч дууг тоглоодсан юм аа. Бачара. Гэ дууд нь дуурад байгаа юм биш. За одоо. Үжилтэй гаргасан. Одоо жолоо барина. За, суура. За, сууса. За, яваарай. Ой, би гэгчлээ. Явчлаа шүү. Ой, хүлээж өг. Би гэг. Юу хүүхдээ. Йоо. Чаач жаа. Би гэгчлээ. Алло, энэ нэг шинэ ажилт юу ч мэдэхгүй энэ нэр. Алло, чамаг. Би сая машинаас үлдрээд байна. Эндээс ингээд зүгдээд. What the fuck? Тэг би ч ийцээ яа. Би ачаанд л гавд ажигчтай шв. Шинэ ажилтыг бас ингээд ачаад явахгүй бол энэ шинэ код юу ч мэдэхгүй энэ ажил. Ер нь ингээд энэ ажлын ахагч нар ингээд өглөөд идэг нь юм учраас байж тэгээ юу ч мэдэхгүй сугараад байж байгаа юм ингээд. Чи зүгээр яваа чи энэ ачаа унгаалаа ой. Оо энэ. Буу бүрээ энэ. Окей харин юмнаас бэрж явахгүй бол унчих гад байна. За одоо барай. Тэрийг тийш нь хийгээд. Чи урдаа ядаж авч байна. Ээ за суугаарай. Соорой. Энэ ийсэн нөхөрхи юмтай хараад байна шүү. Эцнийхэн нүдэн дээр би бүр сайц бараг савж идэг шүү. Вау. Заахам. Тэр одоо ийш хийж чадахгүй. Энэ. Алё. Ёо. Yes. Яа. Би чадсан. Банкны бараг амжилттай хүрглээ. Нэг ажилчтай нэг нэг Нэр мэрэв ингээд нөгөө захин болчихноор яагаад юм стресстэй байдаг гэж надад тайлглаа. Йоо. Ой, ээл нах. Гэтэ хоёлаа энийг дэндүү өвдсөн бол энэ ваг яваад хоёлыг их гэж тавихаар царайтай юм байна уу? Харин тийм ээ, суугаарай. Явъя зүгээр. Явъя. Бараагаа нээж үтгэсэн юм уу? Явъя. Э би орё. За явлаа. Чиний газар суураад зүгцэн дээр хаа. Миний гидснээ суурч юм аа. Чиний өөр гаднаас барьж болохгүй юу? Эндээс гээгүй. Гүт. Тэгээ чирэгдээл машины удаач руулаа. Йоо, би салчтай. Хөөе. Чи хөөе. Чамаг ер нь. Чамаг ер нь ингэнэ. Ингээ би машины одоо л бийл барих хэлж. Оо. За яа. Бэтэ. Бэтэ. Оо. Чи ядаж тэгвэл наар хайсаа нэг зуурчаад хамарнас. Энийг үсэнхээр хов гэдэг хур. Зэт. Бас ингэж явна. Вау, аа ата фэст. Е. Үй. Ийм хөргөлтийн алд гэж байхгүй. Өхүү. Өө энэ машин яагаад наа. Хоёр дугуун дээр явж байна. Салер үз. За хоёла энэ сайн ингээд бүтгүүцсэн болохоор хоёла энэ хотоос явахгүй бол энэ эвгүүцсэн. Яй. За яв. Хоёла энэ аюулгүй сонирхох уу? Сонирх л таа. За тэгээ. За энэ аюу сонирхэ. Хөө энэ машин зардсан юм байна. Юу? Оо. Та таршаан таглаа нэгээр явчихсан. Ой, залуу. Оо, чи бэрэд нөө. Би бэрэд тах шиг байна. Ингээд нэг газар ингээд зурчтын заяа. Ингээд ара ингээд ядаж явж. Оо, би юу энэ арта? Комэшнэхэ гадаа бишнэ бэрэд юм чигш. Яа! Ши. Яа би машинда даруулаад барах чадар. Оо, чадраагүй шүү. Ягаад ч юм. Энэ машины хоёр гал зүгээр үү? Зүг зүгээр. Оо. Яа. Хин ажил билнэ үү? Би шинэ. Чахка. Чао нэг машины ачаад хийгээд хогорд орчээ. Арахгүй. Цогтараа. Хүү ямар хөөрхөн гүйдэв бэ? Чи. Натро. Цогтараа. Онгоч. Сүрхлэх бачка. Вэж. Айда ногтэй. Ногт ийе бэрэгтэнэ. Ээ чи. Чамаг энэ гол руу шидчихээ зүгээр. Шидчихээ. Аадаг. Өтөнд хавчвэ шүү. What the fuck? Хаа. Йоо, ямар заварсан. Хаа нэ.
хаа нэ. Ёо би бүтрээ байна. Өш тэр хүрэлтэй юм шиг хойлоо энэгээр явах байсан юм биш үү? Энэ ардаа. Оо. Жинк ут гараг хүрэлтэй биш. Би барьэ шүү. За би тэгээд ачаан дотор нь сууж. Хамгийн их жолоо барих туршлагатай гараа. Гүшээ юу болоод нэ сая? Мэдхгүй. Сая яач юу? Нэг юм л дил бүсэрлээ. Та би араа суула. Сооч та яа бишээ даавар бишээ ёо чи наав терээд ёо хөөй ёо оо за сарэ за сарэ ёо ана мэдэ ядач би за яваарэ хормоноос нь зүг ёо ёо оо сахан гэт норо тахтнаад байсан ингээд яг ёо Ёо би энэ зүгээр дивч цаашаа мэд. Одоо би за хойлоо ажиллая яа. Би бэ. За тэгвэл хойлоо хөргөлтийн газар чи. За суугаарай. Ийм жаргацсан те нэг ажил хийх гэсэн юм. Аза би нэг юмнаас зүгтчих байх. За ёо ёо. За хөргөдөг юм уу? Хөөх юм. Хөргөдөг юм. Хөргөлтэй. Ёо. Аа нэ чүү бэ? Эмнэлгийн машин сайн хурж ирээд. Би энэ юу ийгээд байна? Хөөе. Би энэ толгоонд чи юу болоод what the fuck? Айл нааш. Миний ачаанд дотор тална. Хөөе. Би дийлдэг бай. А би танаас бариаг юм биш. Оо. Үгүй ээ энэ үний чинь тодоо нааш ба. Цаанаа машин машин жалаад та машин жалаад та. За. Бэж салатлаж жалаад. Очлоо би толгоо ачхав. Бэж би машин наа жолоод тачгаа доогор нь орчлоо. Шинэ ажилтнууд ийм. За явцгаая. Ее. Ее би яах юм бэ? А бэж би тэнь гарах санаа олчлоо. Ее. Сар яг мөрөх. Би үүсгэ хүмүүс рүү харуулсан яваад байна хөөе. Бэж. Одоо нээстэй чи хөөр. Хөөрдгөн атс. Ой. Оо. Үгүй ээ. Би яахгүй. Эта гарэ. Э. Би яахгүй. Толгой минь. Мал. Ой. Ад төрөлч юм аа. Ше би. Хөөе. Яа. Тион гадва. Оо би бүр би оо. Энэ бүр хөшлөлтөө. Энэ юм мэдхгүй. Э, суугаарай. Энд нь мөнхөө. Ее. Машин. Бүр би бас дотор орчихсон. Йоо гайгүй. Яа живдтэн. Чи голроо авчаа тийгээд эвдтэ. За. Танана бэж угаса гарахгүй дээ. Энэ шинэ ажилт энэ угаса явуулах бах уу энэ. Энэ зүгээр албаар ингэсэн байгаа. За арай. Би бас сурхал бас те. Хүргэлт мөрөгл Amazon-д би хүргэлтээр ажилд орох гээд би энд ажил. Туршлаг хуваал судлах маягаар. Зүгээр ажил. Айлу. Намаг нэг миний бодлоор энэ маш айл хэдэнэ эвдэрсэн юм шиг ээ. Биш наач яваад нь штэ. А яваад шин жолоод таарч та яа. Би ингээд яа. Оо, аа цаа. За, гол наанад энэ. За гараа. Гол чинь яг чигээрээ яв. Ёо. Зүгрээ. Би жолооныхоо үнэмлэхийг аваагүй ч гэсэн жолоо барьж чадсан. Чигээрээ яа, наач нарах чинь. Айл нараатай хамт энэ. Гол дэсрээ. Чигүүд байт. Чигүүл. Чигүүл. За, өөр чиг. Өөрөө чи авчаад архаас нөмнө өсрэг гарчих гэсэн чи аимждаг байна. Яа хийгээрээ. За. Айл уу. Би айч уу. Оо. Эй. Эй, за сайн уу ёо. Гавч. Энэ юу? Гавч. Юу вэ? Гавч. Гавч. Уу наа загсаа тайван байлаг. Бичиж энэ загсыг сэний авчинд өгүүл яад юм бол. Энэ хавч энд байна. Хавч энд. Ой хаги. А хаги. Загс энд хийцээ. Оо.
болдог. Оо, би живчлээ. Снес, снес та. Чи энд ажиллаж юм шүү? Энд ажиллана. Оо, тийм байна. Яа, энэ ямар эвгүй том юм бэ? Та боруу гараа өргөд байна. Ажил өргөөрөө. Ажил. Ажиллаа чи. Заа чи. Бачаа. Оо. Оо. Энэ юу вэ? Энэ юу вэ? Чи миний чи баранаас чи миний гараас хөдөлчихөд байна залуу. Оо. Баярлаа. Баран гараа. Өргөлөө. Өргөллөө. Хөө чи яг гад гөгшөө. Оо энэ гавч нь хурж ирээд намайг гарчаа хийчихвэн. Оо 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 живчвээ. Ее энэ бараага ее. Оо өгчлээ. Delivery fail. Ее. Оо ее сайн их хүнд өнөө маргааш маргааш гүйхэлтэйсэн. Энд одоо шинээр авцсан шүү. Өргөр. За одоо өргөр. Өргөрөөс өргөсөө. Өргөлт хийгээ дээр өндөх гээд байна. Айла би бас барьчээ. За одоо өргөе. Өргөсөө. Өргөсөө. Хоёр ийшээ. Би яаж явуудна. Оо бүр 500 м хөөе. Нөгөө хотод юм байна. Where is the Nasha юу штэ? Ноо нэг. Оо. Ноо, алцэг гэж. За би юу яатри. Би дийлгүй. Би машин аадри. За. Машин. Хотлаарай. Оо машин тэнд ирчихэ. Мярс мярс мярсар намайг чигээр ирлээ. Мянган машин. Мянган машины дондас би гармагч тавьдаг. Арэрэ. Би зүгээр энэ гудамжинд байсан машин л олсон. Ой ой ой. Ой. За чи давтан аваад явах нь шүү. Оо ядтарга. Би гарч туслах уу? Туслая да. Дилдэг байна яа. Наа чи бид хоёрын өнөөдрийн хамгийн чухал ажил шүү. Залуу минь. Өргөөд. Өргөөд. Аа, өргөлдөө бити зүгтэй дээ. Оо, чи миний талаараа үгцгээ хараад зүрхлэн гинэ. За чи та. Ишээ. Аа, би бэрэ. Оо, та. Бэрцээ. Одоо хоёр гараа өргө. Өргөрөө. Аа, ирхэн. Оо. Ирхэн. За одоо ишээ. Ишээ хий. Алив. Аврагчтайч. Яцэгт энийг дээш өгсч чадахгүй маа. Оо, за айл би надад шиг бүр ухрах заяа. Ухрах болж байл. За нааш хүрдэр. Жохо ойрт та. Во! Ее! Ее! Ее пара. Пара пара байхгүйс. За дахиад хойлоо бараага заяа. Оо, тав тойронч. Энэ кампа тав тойроосоос дампуур лөө. Аа. Тэгл. Аа яа. За, дахиад шинэ гараад тас. За, одоо энийг жинк. Одоо маш болгоомжтой. Бити гараа өгөөд бай. Агснаас барайд юм шиг. Үчи юуч барайг вэ хөөе. Оо, тийм бай. За, барьсан одоо. Өргөлөө, өргөлөө нийлдэг бай. Үчи нэг гараараа ирвнээс зурцсан байгаад явах юм. Эцэг иш ороод байгаачтэй. Битгий бүслэгийг хөдөлгөөд бай. Ее. Энэ компани машина би арай өөр өөр байрд болох бол. За, одоо чинь би танарт яаж хөргөлт хийдгийг. Яруу татар. Ее, энэ 70 чивлээ. Ее, 70 чи. Оо. Дахиад хэлтүү. Би өөр хөвчлээ. Мо тэник гавч. Ачаа, окей, би нэг шаранда би нэг. За. За одоо. Оо, энэ бараан дуусах юм байна, гарч ирдгүй. Дуусахгүй штэ. Би яг энэ шинэ ажилтад бяр муутай, алив. Ингэдгийн. Оо. Оо. За одоо алив чи нэг тос нэмэр болоод нэг наатах нэг хийгээдгээ. Оо, дөрөг. Дөрөг. Өргцөө. Өргцөө. Дээж, дээж чи. Ат арач арач. Yes. Юу вэ? Two
thousand years later. Тэ сайнэг хөргөл тэр жигтэй фейлдсэн байдаг юм аа. Үүшлүүлч чинь нөгөө бараагаач хүсгэ болсон. Бид хоёр тэр бараг энэ бараг энэ хөргөлтийн компанид байхгүй болсон л ихийг шатаачлаа. Тэгээд бид хоёр гэдэг халсангүй. Тэр цанаш жоохон царайлаг юм байна гэд аваад үлчлээ. Ажилтай харин айл нахыг ягаад авч үлдсэг би одоо байгаа. Би сая юу сонсчихоо. Йе, за би сэний машин аваад бүрий заяо. За. Сэний хөргөлт нөгөө охтод гэдгсэн шүү дээ. Ойлоонаш. Хойл нөгөө отор. За за би багаж энэ сочод. Эдэ. Таа, авчихвэ. Машин дотор сууд юм. Эсвэл нэг гадраас зүгч. Бич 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 яг орлоо орлоо. Оо орц. За зүгдцэн. А зүгдэг байна. Зүгээр явж гин аа. Явж гин. Сайхан байна. За. Ой нээс шинэ хат юм уу те? Яа. За sorry. Хойл оодын сайн энэ алсыг характер хүргэж өгсдөөс аахгүй тий алсыг характер баг өөрсдөө хүрж ирээд ат шүү яа. Та дүмэн дугуун дээрээ яв please. Оо нэстэг тэрэг. Нэстэг тэрэг. Нэстэг тэрэг. Би жолоод нь. Гэ би жолоод нь. Би жолоод наа. Би шинэ яа гарахгүй наа. Йоо. А чи хөөрөх багсахын ягаад би болохоор эргэж морих юм яа даа юм шүү. Ой дэжлэлэрээ ой. Ой матараса. Асаца. Йоо би над чи ингэж амгатэр тэгэх хүрээтэй мөө. Та яаж одоо та юм бэ? А одоо одоо яа чи гэж шүү. За. За. Ойла дотор сууж байгаа ч бодох юмс. Нэстэтриг одоо орчин үед бол гаднаас ч жолооддаг болсон байгаа. Оо за. Хойл энэ уулан дээр гарч үзье. За тэгээ. Жолоо дараа. Гэхдээ яг хаашаа яваад байгаа би мэдэхгүй байна л да. Йоо энэ яг хойл гиги болох гэдэг юм шигдэт нэ. Гиги. Гие би тавьчих. Йе. За. За тэнгэр дүүл нисээ. Үгүй. Эхэ таллайсри. Сэн. Оо. Оо ёо. Тяртас, тяртас. Амсгалаад ба. Оо, чамаа тааж амсгалахгүй зай баяртай. Үтэд гой биш юм байхгүй. Хойд ажиллаа. Аа, бич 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 наш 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 хойло. Энэ багийг зодчих. Багийг зодно. Аа. Оо, энэ чи эмхтэй юм байна. За за байл та. Ясэрвэл би ч гэсэн эмхтэй сахалтлах бас шөө. Тэгвэл таныг зодно. Ёо, энэ дэр хойд ихтэй ч үзэхгүй. За. Эт. Эт. Сред. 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 Оо. Бид зогссон. Сред. Зогссон. Окей. Oh no. Бед. Онон. Оне. Бичээ. Аа, халаас гүйж ирж байгаа энэ юм дээр унах юм бай. За, арч заяа. Оо. Би он чивддэг байна. Ада арч. Оо би бацаад ончлаа. Хүн ээ. Юуэ. Сэн зүгээр газар голгож идэг нь үнс. Харин дэ. Явлаа байж гараа чараа. Явлаа. Унлаа. Биш ээ. Оо би хөвтцэн. Оо. Оо бас хаяа яа унгунаа. Эсэ. Эсэ. Хөвтэй чи. Мм. Мм. Сайн гэн. За за хоёла энэ төрөд бичлэгээ өндөрлөе. Бичлэг маань цаг болсон байна. Яа. Би одоо залбираад байгаа мó яагаад. Бурхан бурхан минь намайг ийм л ажилтантай битий байлгаач. Йоо арай шүү. За. За тэгэхээр ерөнхийдөө бол үнэхээр хөөрхөн тоглоом байна. Тэгээд ер нь бол гитас жоохон контратад хэцүүдтэй тоглоом байна. Хамгийн контролтод амрах юм нэрсээ баруун зүүн гараа өргө. Ой, намайг хатраас тав. Наш. Намайг тав.
Оо энэ арда бүр. Наа унгаж гаад наклаа ч та. Одоо би сүрсэн базаг юм. Зяк тэгээд хэрвээ энэ бичлэгийг цуурл болон гаргахыг хүсэж байгаа бол та нар door comment section бичээрэй. А тэгээд өрднөх bad guys цуурл маань ээлн ахын channel дээр түн удахгүй орох болно. Тэгээд bad guys цуурл маань тэгээд дуусч байгаа. А бусад одоо нөө secret neighbor spin tires гэх мэт цуурлууд маань үржлэх болно. Тэгээд энэ цуурлыг хэрвээ та нар бас цуурл болгоод үржүүлэхийг хүсэх юм бол яг одоо door comment section бичээрэй. Тэгээд хэрэв өнөөдөр юм шиг таалагдсан бол лайк, манай чанал дүнгийнээр орж ирсэн бол subscribe, харин айл нахын чанал доор description-д байгаа болохоор орж өнөөдөр subscribe дараад өгөөрэй гэж хэлэхээр намайг дээрээ хийчихэж байгаа байхгүй юу? А бэ чи би өөдөөс чараа бүжгэл. Бэ чи яаж бүжгэлээ та? Биш минь бүх стэшэд доош болоод. Хата бичсэн юу хийрээд. Заца. Тэгээд энэ хүний би танго. Танго. Танго вообще би барилдаад. Танго. Гэ танго юм. Заца байцга. Танго. Ой наваа тав. Танго. Танго. Охи танго. Энэ хитэл энэ машиг барьж үзэл хитэл бичлэгээ дуусгав. Ой. Оо. Юу байна да? Зак тэгээ дараа чихан сонирхолтой бичлэг өдр уулзсай. Яа би тийшээ гарч үзмээр байна. Үгүй ээ. Айлаа би тийшээ нисмээр байна. Тэнгэрдүүд нисмээр байна. За тэгээ дараа чихан сонирхолтой бичлэг өдр уулзсай. Peace out guys. Тийж өгдө. Намаг нисгээд өгөөд нэх. Тиймээ баруун гараа өрг. Энэ бас би.